Старт 시작 гэх юм. За. За өнтөө сайхан өвлмөн үдэн холдож уран дулаан хавар цаг ирлээ. Ингээд та бүгдийн минь сэтгэл санаа уужуу тайван тэнгэр тэрүүн сайхан шинэлээрээ. Үрээ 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 үрээ. Үрээ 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 үрээ. За. За ингээ нар мандлаа. Нар ингээ мандаад эхэлчихлээ шүү. За баццаа. Өглөөний мэнд бүгдэнд нь морь жилийн шинийн нэгний өглөө. За хүний нутагт мөрөө гарахгүй ч гэсэн шинийн нэгний өглөө уурахын улаан нартай хамтдаа ингэ гараад гүйж байна. Морь жилдээ морь шиг сайхан ингэ давхиж байна. За за ингээд өнөөдөр та биш 3 км гүйе. За сэтгэл хэр байсан бэ гүхэд гэж байна. Жохон хүндөтөр байлаа. Окей. Сэтгэл санаа бол very strong. За 3 12 face time нь 5:36 гэж. Нэг нэгэндээ урам өгсөн өдөр байлаа. Ямар ч сан тэгээ өөрөө өөрсдөө ялаад дийлээд ингээд нартай хамт ингэж мөрөө гаргалаа. За бүгдэнд нь сар шинийн мэнд төргий. Ингээд бид нэр одоо өнөөдөр ширээг болол заснаа. Сая бол мөрөө гаргах буюу одоо хөлсөө гаргаа гүгсээ одоо болохоор яг хөө гэхээр ширээг огоо заснаа. Чамайг авчирсан юм. Сайхны ариг. За энэ болохоор энэ шүүдэр гэдэг шүүдэр. Би гоё энэ авцыг жоохон танилцуулъя заа. За яасан яасан юмнууд гоё гоё юмнууд тавьсан бэ? Айраг. За энэ айраг, энэ шүүдэр хоёрыг болохоор чамай минь авчирсан. За энэ бүтээлэг байгаа юм. Урбан гэд юуны юм гоё юм. Ширээний юм гоё юм. Бүтээлэг байна. За ингээд энэ ингээ хостойгоо ингээд. За энийг болохоор мөнх жаргалын мөн гэр бүл ингэж бэлгэлсэн. Аавын хөөрөг. За энэ өвөөгийн юм дээр байс өвлөж ирсэн юм. Мөнгө аяг байгаа. Жагаан за ингээд энэ Монголоос ирсэн юм. Ааруулаар гоё ингэж тавгаа заслаа. Энийг чи хин өглөө гэж. За энэ болохоор манай эгч зол жаргал ингээд надад очир дайраг юм аавын аяг оо гэд ингэж бэлгэлсэн байгаа. За энэ тав нүдийн юм гоё гангар шаа заяг байна да. За энийг базраа маань ингэ бэлгэлсэн. За. За одоо энд юм уу? Вайны ингээд юу лээ? Хундганы доотлолт одоо юм гоё юм шагай, имэл, дах. Энийг болохоор манай хадам ээж. За байгаль брэндийнх гинэ. Вау. За дараа нь одоо энэ. Аа энэ нь бас байгаль брэндийнх юм байна энэ. За энийг болохоор бас золоо нэг эрэхтэй бас бэлгэлсэн. Ингээд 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 бэлгэлж ирсэн юм байна. За өөрөөр хэлбэл одоо ингээд эн чинь дүүрэн бэлэг гой гой Монголтой холбоотой юм гой гой бэлгнүүдийг ингэж тавьсан байна. Идэний дээж. За энэ болохоор соён бархийг маань болохоор тэгийг би тэр бишийн гэр бүл маань ингэж бас бэлгэлсэн. Хэвээ хадгалан хадгалан байж л одоо ингээд л гоё. Морин жилээ ингээ ухцсан ингээд ширээний маань од шимэг ингэж болж байна. Арих, шимээрх, айрг гэсэн. За энэ болохоор нандагийн минь өөрийн гараараа уулсан юм голлаа. Болоод энэ доор гоё ингэж гоё суур ингэж бэлгэлсэн байгаа. Энийг гоё яах ширээгээ гоё шимч эсхийгээр хийсэн шатар. Тэгээд тэрний дэвсгэрийг аваад за энэ манай базраа маань одоо манай хоёр хүүхдэд гоё ингээ үүр юм гоё дайлан бин уутан дотор юм шагаанууд өгсөн. Ийм зөндөө шагаа. Энэгээр бид хэд гоё морь уралдуулнаа. Тэгээд ёон занзын тийм дөрвөн шагаа авчих. Нэг хайчих. Оо дөрвөн хонь. Дөрөв за би нэг хайчих. За хоёр ямаа. Бас энэ ч бас сайн. За за за. Ууцсныхаа оронд болохоор яаж байгаа гэхээр энэ хорхог хийх гэж тавьж байна. Чулууг бол нэг овоо халаачлаа. Энд гэхдээ нөгөө гал дээр алаагааг болохоор нэг олигтой халсан үгүйг нь бол мэдэхгүй байна. Гэхдээ яг нэг За. За, одоо золгоно штэ. За хүү холбоо ирээд. Амар байна уу? Амар байна уу? Сар шиндээ сайхан Шинэлж байна уу? шиндээс байна уу? За, амар байна уу? Сар шиндээ сайхан шинэлж байна уу? За. За, Амар байна уу? Сайхан шиндээ, сайхан шиндээ, сайхан шинэлж шиндээ. байна уу? Аа, тэгээ амар минь дээ. Сар шиндээ сайхан шинэлж байна уу? Онд мөн тарган тавтаа орвоо. За, Амар байна уу? Амар байна Сар уу? шиндээ сайхан шиндээс Байна байна уу? Бас Амар байна Амар уу? байна уу? Сайхан шиндээ, сайхан шиндээ. Сайхан шинэлж байна. За, онд минь тарган тавтаа орвоо. за, амар байна уу? Сар шиндээ сайхан шинж. Оо, сайхан шинэлж байна уу? За. Солонгос маягаар хэлчихсэн сая. Амар байна уу? Сар шиндээ сайхан шинжилж Байна байна. уу? За, сайхан шинэлж. За, миний хүүхдүүд суугаарай. 어제 За, цагаалга амс. сайхан шиндээ, сайхан шиндээ. Гүсэл аав хүн наа цагаалганаас эхлээд. Тэгээ цагаалга. Аа. За цагаалга гэдгээр одоо яана гэсэн үг вэ гэхээр цав цагаан одоо тий. За одоо сайхан тамхилнаа. За. За онд минь тарган тавтаа орвоо. Тарган тавтаа орлоо. Аримдавтаа ороо. Аа за. Аа. За гүслээ. Онд минь тарган тавтаа орвоо. Орлоо. За. Дааг далантай бэрүү болцсон та онд минь төлөг төвшин сайхан орвоо. За л баццэг. Онд минь тарган давтай сайхан орвоо. Онд минь тарган тавтаа сайхан боллоо. За өнтөө сайхан өвлмөн үдэн холдож уран дулаан хавар цаг ирлээ. Ингээд та бүгдийн минь сэтгэл санаа уужуу тайван тэнгэр тэрүн сайхан ягараа. Яа. Шинлээрээ. Үрээ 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 үрээ. Үрээ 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 үрээ. Энэ жил болохоор яг илүү жоохон яг Монгол өв соёлоороо ингэж жоохон тэмдэглэхийг бол хүсэж байгаа. Тэгэхээр өмнө жил болохоор ерөөсөө ингээд нэг яг хөө ингээл те бууз ингээд салаад малаад идэл найз нөхдөөхөөрөө очиод ингээд байдаг байсан бол энэ удаадаа илүү нэг жоохон Монгол уламжлалаа ингээд харуулахыг хүсэж байгаа. Тэгээд яагаад гэх юм бол одоо юу гэдгийг цагаан сар гэдэг нь өөрөө Монголын маш гоё тийм те уламжлалт баяр түүх заншил одоо бүх өв уламжлал цагаан сараар тэгдэг байлаа ингэдэг байлаа гэл ингээ гоё дурсамжтай байдаг бол одоо юу гэдэг гүн холбоо гүйцлэн ч гэсэн одоо те ингээ цагаан сарын юм гоё дурсамжийг ингэж үлдээх үүднээс ингэж бол хилээх хүний нутаг зологдгүй гэдэг тийм уламжлал байдаг. Тэгээ ерөөсө зологдгүй байсан бол энэ удаад илүү одоо юу гэдэг ойртуулахын тулд ингэж гоё золголт болвол ингэж хийлээ. За 10 За. 9 За өвөө эмээр нь явуулна штэ зургийг. Аа. За. За ханаа төл энийгэрээ. За. За одоо хоолоод ид. Эм өвөр нь залгаад. Тоо гоё харагдсан. Ширээ мэрээ. Та дөрөв. Тоо гоё. Сар шиндээ Сайхан шинэлж. Хачи. сайхан шиндээ. За ингээ өвөө эмээтэйгээ Сайхан ингээ. шинэлж байна уу? Оо, охинтойгоо ярьдаг юм уу? Сайхан шинэлж байна уу? За. Тавгийн идэ. Айрагтай бүр, айрагтай, шимээ айрагтай. Манай аав ээж уян нарийн дэд хайрхан цайт чум бол дам сай тоо тоо гэдэг. Танаас сайхан. За. Миний За сайхан шинэлээрэй. Да сайхан цаагаарай. За. За за та дөрөв чин дөрөвдөө ижил цамц. Би дөрөв ижил цамц. Хүмүүсийн өгсөн бэлгээр гангараад тавга ширээгээ засаад. За за. Гой ширээ. Янзтай гоц. Энэ нөгөө таны өгсөн юу? Аа анаа Оо, талаас та гоё юм гоё. Монголын ирээд золгочоо шууд уургаа явчихлаа. Аа, тийм үү. За. 10 гаруй. За, 2 хон 2 ямаа. За гүйцлээрээ даа. Яма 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 яма. Оо яма яма ми. Аа? Аа. За, 3 тимээ 1 ямаа. За, өө 4 хон. Тарган тарган. За, тарган тарган сайхан 4 хон. За, батцэг. Оо. Гүйцлэнтэй адилхан. Гэтэ хонтой юм байна. За, 2 хон 2 ямаа. За, сар шиндээ сайхан шинж гин үү? За, одоо мөн ихтэйгээ хамгийн түрүүнд одоо ингэж залгаж золгож штэ. Алсын залгалт гэж. Оо, алсын золгол. Сайхан шилж гэнэ үү таад? Өө сайхан сайхан. Айл хоёр дахь айл руу ороо. Оо за бүр эхэлсэн үү. Сайхан шинэлж байна уу та? Сайхан өө сайхан шилж байна. Сайхан сайхан. Ямзи. Сайхан. Амар байна уу сар шин? Амар уу сайхан. Шинжиж байна. Шинэ. Байна уу? Мабэ. Амар Амар байна уу? сайхан сайхан шинэ. Сайхан өө сайхан шилж байна уу минийхөө. Та гэдэг дөрөв дөрүлээ гоё. Хамтаар ижилсэн шүү шин. Чангалж. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Тийм шүү. Тийм шүү. За өстой. Шиний нэгний нар. Өөрөөр хэлбэл хаврын тэргүүн сарын гарцсан болохоор бүр цаг агаар бүр амар дулаахан байна өнөөдөр. Бараг 10 градус марац хүрээд ах шиг байна. 10 12 градус хүрэх юм уу өнөөдөр өдөр. За ингээд айл хэсгэд бэлэн боллоо. Алт мөнгө хураанаа.